Та бүхэн амар гэрий. Би өөр юм бичсэн хар хүн номоо та бүхэнд уншиж төлөвлөж байна. 15 дугаар хэсэг Буддагийн сургаал Өлзитэ гэж маргах хүмүүс би. Зохиолч миний захимаар харьцдаг нэг гадаад найз. Танай Монгол улс лалын шашинтай улс биш, буддын шашинтай болсон нь азтай явдал шүү гэж хэлж байсан. Энэ нь тэр хүний хувьд болохоор танай ийм соёлчин Япон, Солонгос, хятад интертэй төстэй жоохон нэг тийм гадны хүнд ээлтэй, нээлттэй, нэг тийм чөлөөтэй, оюун санааны хувьд бас чөлөөтэй гэсэн утгаар нь ярьж байгаа мэл та. За, Монгол хэлний үлзитэй гэсэн үг азтай, золтой, үнэн бодтой, урт удаан орших, аюулгүй, хоргүй гих мэт утгатай байдаг. За, зураг тавьсан байна. Буддагийн хөшөө байжээ, түүнийг дэлбэлчихжээ. Христийн шашны аврагч Мендельхээс 305 жилийн өмнө одоогийн Афганистаны газар нутагт буддын шашин дэлгэрч байжээ. 11-р зуунд исламын шашны шахалтаар устж үгүй болжээ. Тэгэхэр буддын шашинд орсон улс үндэстэн устж үгүй болж байгаа түүхийг эртнээс харж болно гэх гээд. 2001 онд исламын хит даврагч Талибан хөдөлгөөний лалрууд Буддагийн хос хөшөөг дэлбэлсэн байдаг. Ямар ч буддын шашинтай улс Талибантай дайн тэмцэл зарлаагүй юм. Япон улс, Өмнөд Солонгос, Хятад улс тэр тоохгүй байна гэсэн үг. Бас нэг буддын шашинтай түүхтэй улсууд гэхдээ тэрийг огт тоохгүй байна гэсэн үг. Харин Америкийн худалдааны ихэр байшинг исламын хит даврагчид онгоцоор мөргөн нураасанд Америк улс хилэгнэж Талибантай дайн зарласан байдаг. 20 жил дайтав, Афганистаныг барьж тогтоож чадахгүйгээ ухаарад 2021 онд цэргээ татсан. Буддистууд нуражил байг, шатаажил байг, надад сэтгэл хоргодол гэж байхгүй гэж хэлэх үед. Будда сургасан нь одоо англиар бичсэн байна. Энийг би орчуулж өгч байна. Орчуулга. Ананд мин гэж. Ананд гэж мөнх гэсэн утгатай санскрит нэр. Ананд тэргүүтэй нэг тийм шавнар дагуулж явдаг. Хөөрхий тэр анандыг тарих толгойн нэг угааж өгдөг. За. Эмэгтэй хүн тушаал гаргах эрхтэй ямар ч шашин удахгүй гэж. Буддын шашин болохоор манай Монголын нөгөө нэг бүү удга нь тий эртний ёс заншилтай харшлах тийм шашин байгаа. Яагад гэвэл буддаа хэлж байна шүү дээ. Эмэгтэй хүн тушаал гаргах хэрэгтэй ямар ч шашин удахгүй гэж. Олон эмэгтэйтэй гэр бүлийг дээрэмчид амархан ялдаг шиг элбэг будаатай байсан ч хорхойтсон будааны талбай удахгүй үгүй болдог. Улаан ялзралд автсан чихрийн шингийн талбай удахгүй үгүй болдогтай адил үнэн дармаач удаан оршихгүй. Энэ дарма гэдэг байгаа юм нь бас мөнх бус байгаа байхгүй, номлол гэсэн юм нь мөнх бус гэдэг. За, бодод. Гудвин Алисон 2008 он зөв үзэл бодол будааны өт ба улаан ялзрал 8 хүнд үүрэг ба буддын сургаал дах эм хүүсний үнгүүдлтийг дахин шалгаа гэсэн хэсгээс би энэ авсан байна. За, зураг тавьсан байна. Улаан орхимж зүүсэн төвд лам хөвгүүд. За, цааш үржихгүй, цааш тэмцэхгүй замыг сонгосон төвд лам хөвгүүд. Энэ төвд улс ингээд цаашаа хөвчихгүй, ингээд тэмцэхгүй байгаа нь Монгол хүн надад бол хамаагүй л дээ, тийм үү? Хамаагүй. Гэтэ би энийг ярьж байгаа шалтгаан бол өөрийн улс, өөрийн хил одоо Монгол үндэстэндээ санаа зовсон учраас энийг та нар хараач гэсэн үгнээс хэлж ярьж байгаа юм. Энэ бол Буддагийн өөрөх нь сургасан дээрэмчтэд амархан ялагддаг, улс үндэстнийг удахгүй үгүй болгодог буддын улаан ялзрал юм. Ийм буддын улаан ялзралд хит автсан улс орон удахгүй үгүй болсоор ирсэн түүхтэй. Мэдээж бид нар болохоор нөгөө нэг монголчууд predatory nomads гэдэг өөрөөр хэлбэл нэг тийм махчин
нүүдэлчид буюу улс орныг эзлээ төвөөж идэг нэг тийм нүүдэлчид бидний монголчууд буддын шашинтай тангад гэсэн улсыг одоо төвөөсөн байдаг тэр одоо юу гэдгийг түүхээс анцгаагач юм. Тэгээ бид нар ч одоо бас нэг тийм мангас улс байсан шүү дээ гэж. За нэг төвд хүний хэлсэн үг байгаа юм. Ялалт олзыг бусдад өгөө. Хохирол ялагдлыг өөртөө ав. 3 дугаар 78 Содном Жамц. Энэ бол ямар нэгэн сэтгэл мэдрэлийн өвчин. Тэ. Хүн болгон ялалт олзын төлөө тэмүүлж байдаг. Гэтэл чинь ялагдаад орхиморч гэдэг юм ямар ч учиртай юм тий. Орчин цагта улаан ялзралд автсан чихрийн нишингийн талбай үгүй болдоггүй. Харин ч мөөгөнцрийн эсрэг хор цацаж ариутгадаг болжээ. Тэр буддагийн хийсэн чихрийн нишингийн талбай улаан ялзралд автчих юм бол үгүй болчтгоо гэсэн юм нь худлаа болчихсон. Яагаад гэвэл шинжлэх ухаан хөгжил дэвшил гэсэн юм гараад ирчихсэн. Тиймээс буддагийн сургаал үнэн бас үлзийтэй хаалтан дотор хани хорвоо гэж ярьдаг. Хани хорвоод урт удаан орших зүйл биш гэж энэ номонд маргав. Учир нь сургаалыг цааш тийх биеийг устгах сургаал бол хор юм гэж. Энэ сургаалыг ингээд дагаад өөрөө өөрийгөө одоо гэдгийг устгаж байгаа асуудал байна. Тэгэхээр энэ хор л вэж таарах шүү дээ гэж. Хани хорвоо гэдэг нь мэдээж одоо нэг хани ижлээ олоод үр хөвгтэй гаргаад тэгээд явдаг ийм хорвоо байгаа. Эмэгтэй хүн гэр орондоо тушаал гарах бүрэн эрхтэй байдаг. Тэгээд гэр орон яадгийн тийм бие үйл илүү золтой байдаг шүү дээ. Гэтэл чинь эмэгтэй хүн гэр тушаал гаргаад байвал одоо юу гэдгийг энэ гэр орон чинь явахгүй ч гэдгийг тийм балаа юм ярьж байгаа байхгүй. За анхаарал тавьсанд баярлалаа. Өнөөдрийн хувьд нэг имерхүүл байна.